Бээжинд одоо 3 болж байна. Тэгээ бид хоёр дөнгөж сая ирлээ. Тэгээд яг байрлах буудал маань маргааш орох болохоор өнөө шөнөдөө яг энэ хавиараа буудалд байчихъя гэж бодоод нэг буудалд ороод ирсэн байж байна. Тэгээд аймар өлсөөд аймар ядарч ирлээ. Тэний гоё мэдчихэд унтъя даа. Өглөөний мэнд. Бээжинд одоо 12:10 болж байна. Нэлээд ядралттай байж байгаад сая өдөр хүртэл унтж байгаад тэгээ одоо гарч ирээд юм идэхээр Пизza Hut-д ороод ирсэн байж байна. Тэгээд айгүй халуун байна. Гэхдээ нар бол одоогоор бол их аймар шарахгүй, зүгээр өвчин байна. За, буудалдаа 2-оос орно. Тэгээд одоо 1:15 болж байна. Лоббинд нь хүлээгээд байх юм шиг байна. За, энэ болохоор бид хоёрын буусан буудал. Тэгээд нэг өдрийн болохоор 207 мянга зай болж байсан. Тэгээд Trip-ээс хямдралтай үнээр авсан. Тэгээд метроныхоо нэгдүгээр лайн байх нь болохоор бас дажгүй байсан. Буудалдаа ороод ирлээ. Тэгээд одоо нүүрээ будах байна. Тэгээд нүүрээ будчаад төв талбай ороод тэгээд бид хоёр цаашаа дэлгүүр хэсэх байгаа. Тэгээд нэг ганц хоёр юм авах гэж бодоод байж байна. Нүүрээ будаж дуусчаад буудлынхаа өрөөг харуулъя. За, Бээжинд одоо 3 болж байна. Тэгээд өглөө буудалдаа, өглөө гэнэ, өдөр буудалдаа орж ирчээд юм хумаа идчихэд тэгээд орж ирээд нүүрээ будчаад одоо буцаа гарах гэж байна. Үүний ийм хувцас өмссөн байхгүй юу? Тэгсэн чинь бороо орох гэдэг юм гадаа. Яаж ийна? Тэгээд манай буудал нэг иймэрхүү хоёр юмнуудаа түр гаргаад тавьсан маа. Гадаа нэг иймэрхүү байна. Энэ манай найлын өрөө. Хувцас сольчихлоо, гадаа бороо орох юм чинь. За, let's go. Бороо орчлоо. Бороо гайгүй орчихтой. За, энд нэг том молл шиг байна. Тэр цаана бас нэг молл байх шиг байна. Зарад орж ирсэн явж байна. Дөрвөн давхар Зара байгаа юм. Тэгээд эхний хоёр давхар нь болохоор эмэгтэй хувцастай, гурван хүүхэд, тэгээд дөрөв нь эрэгтэй гэсэн байх. 天人在此邂逅。 Яа, хэдэн цагаас хойш бараг дэлгүүр хэсэж өг? 3-аас бараг 4 цаг дэлгүүр хэсчлээ. Тэгээд Sephora-гаас нэг юм авлаа. Uniqlo орлоо. Молын төрч явсаар байгаад бүр ядарч залуу. Гэхдээ TikTok дээр гардаг хүүхдүүдийг харсан. Одоо тэр эрэгтэйчүүдээ бас харсан. Тийм. I know. Одоо бид хоёр нөгөө нэг аймар TikTok дээр viral болоод ирсэн дэлгүүр орж үзэх байна. Ийшээ орж үзье да. Вау, ямар гоё юм бэ. Яг мол орж боллоо. Одоо явж юм идэх мессеж өглөө. Хоёр молоосоо гарч ирээд эсрэг тал нь энэ нөгөө алдартай харна аваад уугаа явж байна. Хоорын амттай, нэг цайтай, мөстэй, тэр өвөрмөц амттай байна. Хоёр Tiananmen Square-ыг зур оруулахгүй ч гэсэн ядаж гаднаас нь харчихъя гэсэн чинь одоо 8:30 болж байгаа байхгүй юу? Тэгээ уг нь бол 10-аас хаадаг юм шиг байна. Тэгсэн чинь ингээд дөрвөн талын замыг хаачихсан. Тэгээ цагдаа нар нь ерөөсөө явуулахгүй. Тэгээ бид хоёрын сая паспортыг бараг дөрвөн удаа хаашаа явах гэж байгаа гэж шалгалаа. Одоо тэгээ бид хоёр уг нь бол энэ зүг рүү явмаар байгаа байхгүй юу? Тэгсэн чинь явуулахгүй гэнэ. Одоо яах юм л та. Ингээд уншаад бүр нэг гарангуутаа ингэнгүүтээ ингээ хэдэн цаг орно гэж байх юм. Мэн байж болох. Алхана гэсэн. За алхъя даа. Нэг дугуй театр юм шиг байна. Хүмүүс оройн дасгал энэ тэрээ хийгээд гүйж ийн. Бид хоёр юу хийх вэ? Бид хоёр алхасаар бараг нэг цаг гаруй тойрчихлоо. Тэгвэл бүр авах юм байхгүй болж байна. Ядарч байна. Өлсөж байна. 11 болж байна. Бид хоёр бүр явж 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 гээд байж байна. Тэгээ эндхийн нэг гоё юм нь яаж ч удаан явсан нөгөө нэг будаг гэтэр яахгүй crack хийхгүй байгаа нь аймар гоё юм. Нөгөө чихтэй болохоор линз зүүсэн ч гэсэн нөгөө Монголд байдаг шиг аймар их нүд хуурайшаад байхгүй. Very good. Yeah, за finally. Явж явж ирээд усанд орчоод одоо унтах чинь өглөө эрт цагаан айрам үзэх хэвээр. Тэгээд одоо бараг 3 өнгөрч байна. 3:30 мөч болж шиг. Унтах гэсээр гэтэл 4:30 болсон байна. Бид хоёр 6:30-аас босож цагаан айрам явна. Бүр үүр цэцэж. Өглөөний мэнд. Одоо цаг 8:20 болж байна. Бид хоёр 9 цагаас цагаан айрам руу явах автобусанд суух хэвээр. Тэгээд одоо бараг гарах гэж байна. Тэгээ 2 цагийн нарийтай л явж байна. Гэхдээ зүгээрээ. Метрон цуг уу эсвэл таксид уу? Метрон цувал жоохон хоцорч магадгүй юм шиг байна. Таксид ч гэсэн хоцорч магадгүй юм шиг байна. За сая яг цагтаа амжиж ирлээ. Тэгээд гайд өөртэйгөө уулзаад автобусанд орж ирээ суучлаа. Тэгээд тийшээгээ юу ч хийсэн очоод уг нь бол Муутаниу гэж хэсэг рүү нь явъя гээд бодсон чинь тэрнийхэн тикет нь байхгүй биш байхгүй ч байх уу зүгээр тэрнийхэн тикет нь байхгүй байгаад тэгээд бид хоёр Баадалин гэдэг нэг аймар их очоод байдаг руу явж байна. Тэгээд шөнө унтаагүй болохоор бид хоёр жоохон унтаад явъя гэж бодож байна. Энэ цагаан айрам руу явах тикет нь болохоор cable car дээр нь ороогүй. Тоur guideline-тайгаа тэгээд цагаан хярмынхаа тикетийг 200 йенээр авсан. Тэгээд ирж буцах автобус тэгээд зөвхөн хэвтрэх. Тэгэнгүүт сая болохоор бид хэдээс нэг юм конфугийн төлбөр нэмэгдээд тэгээд нэг жижигхэн snack гэдэг нэмэгддэг нэмэгдээд тэгээд наашчаас cable car-аар явах нь нэмэгдээд 240 йеныг авч байна. Тэгээд нийлээд 440 миний хав trip-ээс авсан бол арай хямдхан л байх. Гэхдээ яг одоо үзэх ёстой юм чинь. 先生，你可以享受13 За автобуснасаа буучлаа. Тэгээд цагаан айрам дээр ирсэн явж байна. Одоо cable car-таа суугаад ирэх юм байна. 发回信息资讯。 Энэ жүжгийнхэн тикет нь энэ cable car-ын тикет. 大包小包过安检，打火机请自取。大包小包过安检，打火机。 Хүмүүс Үгүй. 아름다워. 二，景区为一级防火区，请在游览期间遵守防火线。请务必脚下台阶，禁止停留。 Аймар их зэм мэн дээшээгээ аймар хаж тэгээд энэ ялцчгүй их хүнтэй байдаг гэсэн үнэхээр их хүнтэй байна. Та хэрвээ ирж байгаа бол аль 9 9-өөс байвал зүгээр юм байна. Тэгэхгүй бол угаасаа аймар хүнтэй байдаг юм байна. Хятадууд нь өөрсдөө аягүй их байна. Аа Европууд нэг их алга. Ер нь ихэнх нь бараг л хятад хүмүүс нь өөрсдөө байна дөө. Энэ хараа бүр аймар огцом өндөр юм байна. Сая хаанаас бэ? Тэндээс хийсэн хаа. Нэг хэсэг явбал тэр дээр очиод зогсчихдог юм байна. Тэгээ нөгөө тобоганаар доошоо бууж болдог юм уу болдоггүй юм уу мэдэхгүй байна. Мэдээж нэг буудаг юм байх шиг л байна. За, буугаад ирсэн. Одоо эндээс нэг хальт идэх юм байна уу? 20 оноо. Зүссэн харвас олоо. Заг заг бууж. Жоохон алхсан гэсэндээ ер нь бол аймар халууцтай байна. Зам нь аягүй өгсөр болохоор жоохон яваал ядарчтай юм байна. Тэгээд халуун байвал бүр хэцүү юм. Сая бол бас тийм ч аймар халуун бол биш байлаа. Гэтэл ийм байж штэ. За, гараад ирсэн чинь бэлэг дүрслэх юмнууд байна. Энэ юу? Аймар хөөрхөн сувенирүүд, тэгээд бүгдийг нь авмаар санагдаад бүр болдоггүй. Энэ дээр бүр нүүд унаад байна. I want to get a really nice one also. Тэгээд хоёр сая энийг аваад тэгээд No life. No life. Only life. Хоёр хөрш нэг наастай авлаа. Нэг бөглөн онгойлгочтойг авлаа. Mga 15 minutes lang ng period. Энэ аймар ганган байгаа юм. 说你接上飞机个人接多少钱？你要下飞机，下飞机你跑到那个。你要什么餐？ Би нэг хөөрхөн дэвүүр авлаа сая. Ягаан өнгөтэй тэгээ харуулнаа. Одоо нөгөө нэг жүжиг үзэх гээд явж байна. Тэгээд энэ талын юмнууд яхаа нөгөө сувенир гэдэг утгаараа тэгээ яг энэ хавьд байгаа гэдэг утгаараа жоохон үнэтэй байна. Одоо энэ жишээлбэл 2 илүү 3 ян, энд ирэхээрээ 5 ян ч. Хүмүүсний хувьд жоохон гайгүй. 准备一下。 Хоёр сая дэлгүүрүүдээр нь явж байгаад нэг жоохон дурсгалын юмнууд аваад тэгээд би нэг хоёр хөршний наалт, тэгээд нэг гоё дэвүүр авсан. Тэгээд та нарт харуулна. Тэгээ одоо болохоор нөгөө нэг үзүүлбэр үзүүлнэ гэдгсэн тийшээ нь ороод ирсэн байж байна. 到场的各位家人朋友们，大家下午好。好，大家舟车劳顿。大家好，好，谢谢您的回啊！一声嘶吼，即将呈现给大家。为了让到场的朋友您感受到节目它的那一份真实，来，杨老师，咱们第一时间先让到场的朋友，也相信我们到场的来宾当中有大家都是。秦山房产，金看满看东看南看上看下看，环看四看，硬是好耍的心情。出个是从堂的妻子来。 Одоо яг нөгөө хийж байгаа. Тэр цаг үзэж. Зогсоод хэдэн сая нэлээд цаг болчихлоо. Тэгээ одоо метрогоор явж байна. За Wangfujing Гомит гээд юм гамаалаа. Энэ хөөрхөн юмнууд хараа бүгдийг нь авмаар санагдаад байх юм аа. Тэгээ Минисо орж жоох юмнууд авлаа. Би буудлын руу орж байгаад юу юу авснаа харуулъя. World Cup гэж. Тэгээд гоё харагдсан юм уу? 建国门站 We are now arriving at 建国门。 За ингээд луу явж байна. Аймар ядаж байна, хөл аймар өвдөж байна. Өдөрт бараг хэдэн километр ч алхаад байгаа. 那个10点多我们赶，其实我们早上那个上午才能赶。 За бид хоёр буудалдаа ороод ирчлээ. Тэгээд Бээжинд яг 2 хонож байгаа. Тэгээд маргааш өдөр сайхан унтж байгаад буцна. Буцна гинэ Чончин руу явна. Тэгээд тэрнээс өмнө та хэдэд юу авснаа харуулах гээд гэж бодлоо. Нэг юм аваагүй угаасаа яг гол зорилго нь шопинг хийх биш болохоор. Өнөөдөр ямар ч тач цагаан ирмээ үзнэ гэснээр үзсэн арайчул гэж үзлээ. Яг үзэх ёстой байсан цэгээ үзэж чадаагүй. Тэгээ айгүй хүн ихтэй цэг дээр нь очсон. Гэхдээ бас дажгүй. Яг өнөөдөр болохоор Ванфужнээр явсан. Ванфужнээр айгүй их монголчууд очдог гээд тэгж байсан. Тэгэхээр тэгээ хүмүүс нэг их юм байдгүй юм дөө энэ тэр гэж бичсэн харна. Тоохгүй байгаад байсан. Тэгээ өнөөдөр очисон чинь бас яг хөө дажгүй Европууд айгүй их очиж байна. Тэгээ янз янзын брэндүүд байна. Тэгээд өчигдөр болохоор Uniqlo орсон. Тэгээ би Uniqlo-гоос нэлээд хэдэн юм авъя гэж бодсон чинь бас яг нэг онц юмнууд байгаагүй. Дандаа л нэг basic байдаг хэдэн подволк майкнууд нь л байсан. Тийм болохоор их юм аваагүй. Энэ цүнхнийх нь энэ ягааны нэг нь аваад нэг подволк дүүд авсан. Энэ аймар хөөрхөн майз. Нэг ийм хоёр юм аваад тэгээ Sephora ороод Sephora орсон чинь энэ Ordinary-ийн энэ байсан байхгүй юу? Энэ нөгөө нэг гадуур Монголд айгүй хүлхэн байгаад байдаг штэ. Тэгээд би яг айгаад авч чаддаггүй байсан чинь Sephora-д байхаар энийг авсан. Чисэн хэрэглэж үзнэ. Өнөөдөр болохоор Miniso орлоо. Цагаан хэрмийн нөгөө нэг үзэсгэлэн худалдааны тэндээс энэ хоёр хөргөчний налт ёс болгоод авлаа. Нэг нь болохоор ийм луутай. Энэ яагаад ч юм аймар гоё юм хүчирхэг санагдаад байгаа. Луу нь аймар таалагдаад энийг авсан. Тэгээд нөгөөх нь болохоор ийм хөөрхөн муурны пайв хэлбэртэй. Бөглөө онгойлгогч гэхдээ бас саранчтай байдлаар адилтай. Харагдаж байна. Ийм гоё кейстэй. Энэ дээгүүр авсан. Аймар хөөрхөн маяг. Няган өнгө нь аймар хөөрхөн харагдаад. Тэгээ нэг гоё хар өнгө бас байсан. Тэгээ тэрийг бодож бодож байгаа энэ манай найз энийг хөөрхөн байна гэсэн. Тэгээ энийг авсан. Өөр чинь гэвэл Miniso орж нэг юм амьс авсан юм байна. За тэгээд болоо дөө. За одоо тэгээд бид хоёр юмнуудаа янзалж аваад эртхэн амарна. Тэгэхгүй бол өчигдөр бүр нэлээд оройтоод цагаан хэрэм рүү явах гэхдээ бид хоёр тэгээ болох байлгүй тэгээ орхисон байсан чинь яг өчигдөр тулчихсан чинь байхгүй болсон байсан. Тэгээ сандраад шөнөжингөө баахан юм ухаж хайгаад тэгээ нэлээд оройтож унтаад 2 цагийн нойртой өнөөдөр өдөржингөө бас яваад одоо бараг 10 болж байгаа. Тэгээ өнөөдөр сайхан байж байгаад эртхэн амарна гэж бодож байна. Одоо нэг юм зарим юм идэнэ. Яа, тийм байна даа. Тэр өөрийнхөө гэрлийг унтрааж чаддаггүй. Бүр хаана ч хайгаад юуг нь олсонгүй ухаалаг юм болоо гэд удирдлага энэ тэр хайгаад байсан байдаггүй. Тэгээд асуух гээд явж. Одоо явдоо. 哎。关灯。已经关闭灯。小度小度。在呢。打开灯。已經打開燈。Ийм л энэ да. Энэ талыг амсаж үзцгээе. Pure cake гэнэ. Угаан ямар авсан бэ? Йоо, ямар гоё юм шүү. Мм. Ямар гоё зөөлхөн юм бэ? Өдөр болгон юм татдаг байвал аймар залгах. Би хэрвээ энэ бичлэгнийхаа төгсгөлд нь гэх юм бол яг Улаанбаатараас Бээжин рүү хэдээр явсан, яасан хийсэн зардал эдрээ бас ярьж болох байх. Эсвэл өөр бичлэг болгоод оруулж бас болох байхаа. Оруулахгүй ч гэж магадгүй. Тэгээд одоо хэдүүлээ бараг шууд чонжинд уулзах байхаа. Bye bye.